Ердөө ганц өнөд сонсоод үзээрэй. Хараагүй хүмүүс зүүдэндээ хардаг уу? Хараагүй хүмүүс зүүдэндээ хараагүй болохоос өмнөх үе зүүдлэхэд зүүдэндээ хардаг гэв. Жишээ нь 10 насндаа хараагүй болсон бол тэрнээс өмнөх үе зүүдэндээ хардаг гэсэн үг. Мэдээж цаг хугацаа өнгөрөх тусам өмнөх турсанч мартагдаж, нэг л мэтгэд зүүдэндээ баг багаар харахаа больдог гэв. Бид lucid dream гэж мэддэг дээ. Зүүдэндээ зөөдөө удирдаад харж болох уу гэхэд харах гэдэг мэдрэмжийг баг багаар мартсан учраас зүүдэндээ ч хараа орж юмсыг харах боломж маш бага гэв. Яг л бид өөхөх мэдрэмжийг мэддэггүй учраас зүүдэндээ ч өөхөж чаддаггүй дээ адил. Тэгвэл анхнаасаа хараагүй байсан хүмүүс зүүдлэхдээ яадаг вэ гэж юу? Анхнаасаа хараагүй байсан хүмүүсийн зүүд яг л радио шиг байдаг гэв. Мөн ямар нэг юм зүүдэндээ харагддаг ба өөртөө ч яг юу харж байгаагаа мэддэггүй гэв. Тэгвэл сонсголгүй хүмүүс зүүдэндээ сонсдог болов уу?